Оройн өдргөзөгчтэй говийн наран телевизээс бэлтгүүрэгдэг говийн мэдээ мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн мэдээллийн хөтөлбөрийн хураангуйд анхаарлаа хандуулна. Үйлдвэрлэлийн ослыг бууруулахад иргэн бүрийн үүрэг оролцоо чухал. Томоо төс төвчний үед шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг гардууллаа. Бүх нийтээр мод тарих өдрийн нээлт энэ сарын 27-нд болно. Төлчөө өгөхөд арга хэмжээ 3 дахь жилдээ хэрэгжиж байна. Эдгээр мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ үү? Алан задууд сумын засаг даргын тамгын газраас хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аяныг эхлүүллээ. Үйлдвэрлэлийн ослоор аймаг өргөсдийн дурсгалыг хүндэтгэх дэлхийн өдөр жил бүрийн 4-р сарын 28-ны өдөр болдог билээ. Энэхүү өдрийг өгтөн Далан задууд сумын засаг даргын тамгын газраас хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй сарын аяныг эхлүүлээд байна. Далан задууд сумд үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага болон харьяа төсөвт байгууллагууд аянд нэгдэх юм. Энэ аяны хүрээнд бол 12 төрлийн арга хэмжээг бол Далан задууд сум дээр төлөвлөд явж байна. За төрийн байгууллагуудтай холбоотой ялангуяа одоо эрүүл ахуйн чиглэлээр боловсролын байгууллагууд дээр хийгдэж байгаа хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн байдал за хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн үдийн цай хөтөлбөрийн эрүүл аюулгүй байдал их мэтлээ одоо гүйцэтгэгч хангагч байгууллагууд дээр нь хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн стандарт шаардлага хангагдж байгаа өгөөдлөөр одоо хяналт шалгалтуудыг бол бас хийгээд явна. За мөн одоо удахгүй бас уран цаг ирж байна. Барилгын ажил эхэлж бүтээн байгуулалтын ажлууд эхэлж байгаатай холбоотой бүх одоо аж ахуй нэгж байгууллагууд дээр хөтөлмөрийн аюулгүй байдлын чиглэлээр хийгдэж байгаа ажлуудын үзлэг шалгалтуудыг бас холбогд байгууллагуудтай хамтраад хийнэ. Сумын нутаг дэвсгэр дээр тог цахилгааны болоод одоо гэрэл чийдэн хүүхэд нийтийн эзэмшлийн талбай дээр одоо ард иргэдэд аюул ослолтой энэ бүх одоо зүйлүүдийг бол холбогд байгууллагууд нь зөрчлийг арилгаж ингэж ажиллахаар төлөвлөд явж байна. Зам тээвэр, ачаа тээвэр уулуурхан салбаруудад үйлдвэрлэлийн осол ихээхэн гардаг байна. Өнгөрсөн оны хувьд 17 үйлдвэрлэлийн осол бүртгэгджээ. Хувийн аж ахуй нэгжүүдийн хувьд үйлдвэрлэлийн осол гарлаа гэхэд түүнийг холбогдох мэргэжлийн байгууллагад бүртгүүлэхгүй байх зөрчил дутагдлууд гардаг байна. Өмнөговь аймгийн хэмжээнд бол 4 сарын 1-ээс 4 сарын 3-ны хооронд нийт 15 сум хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн нээлттэй ажиллагаануудыг хийж байгаа. За мөн Өмнөговь аймгийн хэмжээнд 5 сум хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сэдвээр өдөрлөгүүдийг зохион байгуулна. Өнгөрсөн 2018 онд 3 суманд энэ хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн өдөрлөгийг зохион байгуулсан. Энэ жил 5 сум болгож өргөдгөж хөтөлмөрийн аюулгүй байдлын өдөрлөгийг зохион байгуулна. Үүнд бол Хамбогд сум, Номгон, Ноён, Мандалава, Далан задууд гэсэн энэ 5 сумдод зохион байгуулах юм байна. За аймгийн хэмжээнд бол хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбар зөвлөл ажиллаж байгаа. За энд бол аймгийн секретарийн орлогч Батулдаар ахлуулсан аймгийн салбар зөвлөлийн зөвлөл ажиллаж байгаа. За сумдад бас мөн орлогчоор ахуулсан сумдын салбар зөвлөлүүд ингэж ажиллаж байгаа. За жилүүрийн 4 сарын 1-ээс 5 сарын 1-ний хооронд энэ хөтөлмөрийн аюулгүй байдлын сарын аян явагддаг. За энэ хугацаанд бол үйлдвэрлэлийн ослоор аймаг өргөсдийн дэлхийн өдрийг тэмдэглэдэг. Олон улсын хэмжээнд тэмдэглэдэг. Монгол улс бас энэ тэмдэглэж байгаа. За энэ 4 сарын 28 жилээр одоо үйлдвэрлэлийн ослоор аймаг өргөсдийн дурслаг хүндэтгэх ажиллагааг явуулдаг. 2017 онд Өмнөговь аймаг хэмжээнд цогцын сумын нүүрсний 6 дугаар хам дээр бас энэ үйлдвэрлэлийн ослоор аймаг өргөсдийн дурслаг хүндэтгэх ажиллагааг хөдөө гэдэг нүүрсний хаман дээр ингэ зохион байгуулсан байгаа. За энэ жил одоо бас энэ 5 суман дээр энэ үйлдвэрлэлийн ос аймаг өргөсдийн дурсгалыг хүндэтгэхийн ажлыг зохион байгуулах байгаа. За Өмнөговь аймгийн хэмжээнд бол Өмнөговь аймаг сүүлийн 10 жил одоо уул уурхай болон бусад үйлдвэрлэлүүд эрчимтэй хорцтой өссөн. Үүнийд байгаа сөрөг талууд бол мэдээж байгаа. За ялангуяа энэ үйлдвэрлэлийн ослоор амир үзэж байгаа улсууд бол энэ нүүрс тээвэрлэлт болон ачаа тээвэрлэл мөн замын хөдөлгөөний энэ салбарууд их гардаг. За аймгийн хэмжээнд бол энэ уул уурхайн чиглэл салбаруудаар одоо энэ үйлдвэрлэлийн ослуудыг бүртгэн явчихсан салбараар нь. Одоо уул уурхай юм уу, зам тээвэр юм уу, ачаа тээврийн чиглэлүүдээр. За өмнө 2018 онд бол үйлдвэрлэлийн осол 17 бүртгэгдсэн байгаа. За бидний одоо нэг дутагдал бол ерөөсөө энэ үйлдвэрлэлийн ослоор осол гаргасан дэр үед өөрөөсөө бүртгүүлдэггүй. За мөн одоо тэр холбогдох мэрэгжлийн ялтын газар ч юм уу осол холбогдох бүртгэж авах хэрэгтэй тэр аж ахуйн байгууллагууд нь үйлдвэрлэлийн ослыг бүртгэж авдаггүй. Ийм их дутагдал байна. Энэ тусгал бол улсын хэмжээнд хаач байдаг. Ер нь аль биесээр бүртгэгдсэн тоогоор Өмнөговь аймаг бол нэг 17-оос 20 тоогоор явж байгаа албаг бүртгэгдсэнээр бол. Зөвхөн ер нь бол нүүрсний тээвэрлэлтийн замд юм уу одоо янз бүрийн тийм эрүүл мэндийн хохирогч юм уу тийм эд аж ахуй янз бүрийн машин техник тоног төхөөрөмж хойрох юм явдлууд бол байн гардаг. За үүнээс орчин сэргийлэх гол арга бол Монгол улсууд бол энэ хууль дүрм журам бол цөөдөөгүй. Хууль дүрм журмыг иргэн бүхэн хэрэгжүүлэх ёстой. Үйлдвэрлэлийн ослоос орчин сэргийлэх, ахуй улсаас орчин сэргийлэх энэ ажил бол ерөөсөө иргэн бүхний үүрэг болцсон. Аж ахуйн нэгж байгууллагын үүрэг биш, төрийн байгууллага, төрийн байгууллага үүрэг биш. Иргэн болго хамтран зохион байгуул. Тэгснээр өдөр энэ үйлдвэрлэлийн ослыг бууруулах ийм
аялуудыг зохион байгуулах ёстой байна. Тийм учраас манай нийт одоо хөдөлмөр эрхэлж байгаа ямар ч үйлдвэрээс яаж одоо өөрийгөө болон бусдыгаа сэргийлж чадах вэ гэдэг ийм мэдлэгтэй байх ёстой юм. Ялангуяа одоо тэр ахуйн осол ч юм уу эсвэл одоо бусад аж ахуйн нэгж байгууллага дээр төрийн байгууллага байна, үйлдвэр үйлчилгээний олон газрууд байна. Бүгдээр энэ тэр одоо өөр тухайн байгууллагын салбар нэг дээр явагддаг тэр дүрм журам, дотоод журмуудыг л маш сайн мөрдөж ингэж ажиллал үйлдвэрээс тэглэх бүрэн боломжтой юм байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй аяны хүрээнд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тухай хуулийн сургалт хий, замын хөдөлгөөний аюулгүй байдал арга хэмжээг зохион байгуулах, хүүхдийн сурч боловсрох орчны эрүүл ахуй арга хэмжээ болон үдийн цай хөтөлбөрт бүтээгдэхүүн нийлүүлж байгаа аж ахуйн нэгж байгууллагад мэргэжлийн байгууллагатай хамтран хяналт хийх зэрэг олон ажлуудыг зохион байгуулах юм байна. Говийн оюун хөгжлийг дэмжих сангаас 60 сая төгрөгийн 21 төрлийн багаж тоног төхөөрөмжүүдийг бүсийн онцлогоо эмчилгээний төвд хүлээлт өглөө. Говийн оюун хөгжлийг дэмжих сангаас 60 гаруй сая төгрөгийн томоо тус өвчний үед энэний шаардлагатай 21 төрлийн тоног төхөөрөмжүүдийг гардууллаа. Энэхүү төхөөрөмжүүдийг бүсийн онцлогоо эмчилгээний төв болон сум өргөн эрүүл мэндийн төвүүдэд хуваарлан өгч байгаа юм а. Энэ шийдвэрийг анх 2019 оны 1-р удирдлагын томоогийн өвчлөл бол манай аймагт бол нэлээд гүгээр дэгдсэн байж байгаа. За үүний дагуу болоод онцгой комисс маань хуралдаад одоо томоогийн үед томоогийн өвчний тархалтыг бууруулах за өвчлөлийг одоо зогсоох, засан зогсоох чиглэлээр онцгойлон яаралтай арга хэмжээ авах засаг даргын одоо үүрэг даалгавар бидэнд өгсөн байж байгаа. За үүний хамгийн нэгдүгээрт бол нийт шаардлагатай байгаа эмнэлгийн системж үйлчилгээний эм тариа ургуулж бодис болоод шаардлагатай тоног төхөөрөмжийг нийлүүлэх, за цаашлуулах мөн энд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын ажилтнуудын илүү цагийн хөлс мөн шаардлагатай байгаа түргэн цэцлэмжийн автомашины одоо засвар үйлчлэг хийх ийм шийдвэр гарсан юм а. За үүний хүрээнд орон нутаг бол нийтдээ 140 гаруй сая төгрөгийг бол зарцуулсан байж байгаа. Хүүхдийн ор, кварц, зөөврийн амьсгалын аппарат, хүчил төрөгч, өтгөрүүлэгч, өвчтний энгийн ор зэрэг томоот өвчний үед нэн шаардлагатай 21 төрлийн багаж тоног төхөөрөмжүүдийг өгсөн юм. Уг багаж төхөөрөмжүүдийг авснаар томоогийн дэгдэлт өндөр үед өвчлөлийг бууруулах, зогсоох, урьдчилан сэргийлэх нөхцөл боломж бүрдсэнийг эрүүл мэндийн салбарынхан онцолсон юм. Эмчлийн энэ томоо тус өвчнийг бууруулахын тулд бол манай бүх эрүүл мэндийн байгууллага өндөржүүлсэн бэлэн байдал, ажлын өдрүүд бол уртасгасан цагаар, амралтын өдрүүдээр бүх эрүүл мэндийн байгууллагууд нэлээд одоо хүч чармайлт гаргаж ингэж ажилласан байж байгаа. Тэгэхээр энд ажилласан бас эмчимдгийн ажилчдын илүү цэгийг тодорхой хуваар шийдэх гэх мэтчлэн асуудлыг бол аймгийн онцгой комисс дэмжиж ингэж тодорхой асуудлыг шийдсэн. Тэрнээс гадна говийн оюун хөгжлийг дэмжих сан маань бас бидэнд хандив одоо өгч 60 гаруй сая төгрөгийн багш төхөөрөмж хангалттай өгсөнд бол одоо би хувьяасаа болон одоо нийт эмч эмнэлгийн ажилчид мөн үйлчлүүлгээ авдаг ард иргэдийн өмнөөс бол одоо орон нутгийнхаа удирдлагууд, онцгой комиссийн гишүүдэд мөн говийн оюун хөгжлийг дэмжих сангийн удирдлагууд за нийт хамт олонд нь бол юуны өмнө талархаж байгаагаа илэрхийлье. Том ус төвчин гэдэг бол дэглэлтийн удирдлагын чанартай. За ер нь одоо төлөвлөгөөгүй ч гэдэг юм уу дэглэлтийн явдах хэцүү энэ тохиолдолд. Энэ жил бол том төвчний дэглэлт болж Өмнөговь аймгаас бишгүй одоо манай төвдөр нэлээд бас ачаал нэмсэн. Үүнтэй холбоотойгоор бас говийн оюун дэмжих сан за Өмнөговь сэтэр хамтраад ингээд өнөөдөр бас тодорхой хэмжээний санхүүжилт тохиомж шийдэж өгөх үнэхээр баяртай байна. Энэ багжуудыг авснаар мэдээж томоогийн ялангуяа амьсгалын одоо замын хүнд одоо тохиолдлуудыг бол энэ аппаратанд авах яаралтай авах одоо 2 ээлжийн аппарат байж шийдэ ганцхан аппараттай байлаа. Тэгээ энэ одоо нэг авснаар 2 ээлжийн болж боломжтой. Дээр нь энэ тухайн үед гардаг одоо энэ ариутгадаг аппаратууд нэг устгадаг кварц гэж ярьдаг. Энд өөрөө цэцгаануудаа тавьснаар бол тэр өрөөний одоо бас дахиж халдвар нөгөө ажилтаа хамгаалах, үйлчлүүлсэн өвдөөгөө усуудаа хамгаалах гэдэг мамин чухал шаардлагатай тоног төхөөрөмж хийж авч байгаа юм аа. Энэ томооц төвчний үе дэгдэлтийн үед бол өстой маш их юу яадаг, хүндрэл их өгдөг. Тэр үед нь бол одоо шаардлагатай тоног төхөөрөмж гэж дутагдaltaй байдаг. Тэрнээсээ бол одоо хүндрэлээс одоо хүүхд буюу хүний амь эрсдэх хүртэл одоо ийм хүнд бэрхшээлүүд тохиолддог. Тэрнээс урчин сэргийлэх буюу тэр төвчний үед нь бол энэ шаардлагатай тоног төхөөрөмжтэй байснаас бол одоо хүндрэлээс хүүхдийн амнаас эрсдэхээс урчин сэргийлэх юм өндөр хүртээмжтэй юм байх. Томоо тус төвчний дэгдэлтийн үеэр аймаг орон нутгаас шаардлагатай байгаа эмтэр автомашины цэцэр үйлчилгээ, эрүүл мэндийн салбарын ажилтнуудын илүү цагийн цалин хөлс зэрэг олон ажлуудыг яаралтай шийдэж, томоо тус төвчний дэгдэлтийг бууруулах чиглэлээр 140 гаруй сая төгрөгийг зарцуулсан байна.
70 дахь суманд бүхний дээр мод тарих өдрийн нээлттэй арга хэмжээг энэ сарын 27-нд зохион байгуулна. Бүхний дээр мод тарих өдрийн нээлтийг 70 дахь суманд 4-р сарын 27-нд зохион байгуулна. Аж ахуй нэгж байгууллагын хувьд байгууллагын гадна орчинд мод тарих бөгөөд гадна талбайгүй байгууллагууд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолын дагуу нэг байгууллага 20,000 төгрөгийг аймгийн байгаль хамгаалах санд төвлөрүүлэх юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн 63 тул зарилгын дагуу бүхний дээр мод тарих өдрийн нээлттэй арга хэмжээг 4-р сарын 27-ны өдөр зохион байгуулахаар ингээд төлөвлөлөө ажиллаж байгаа. Үүн дээр бол аж ахуй нэгж байгууллагууд бол иргэд аж ахуй нэгж байгууллагууд маш идэвхтэй оролцдог. За энэ жилийн үед бол аж ахуй нэгж байгууллагууд одоо 70 дахь суманд зохион байгуулсан одоо нийт эзэмшлийн зам талбайд мод тарих үйл ажиллагаанд бол оролцохгүй. Байгууллагын гадна орчинд мод тарих талбайтай газрууд нь бол байгууллагын гадна орчинд модоо тарина. Талбайгүй газрууд нь бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолын дагуу нэг байгууллага 20,000 төгрөгийг аймгийн байгаль хамгаалах санд ингэж төвлөрүүлж явах хэрэгтэй байгаа. Энэ ажил бол үргэлжлээд явагдана. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2011 оны 51-р тогтоолоор мод тарж жургуулсан иргэн аж ахуй нэгж урамшуул олгох журам батлагдсан. Энэ журам маань бол үргэлжлэн хэрэгжээд явж байгаа. За аж ахуй нэгж байгууллагууд бол 50-аас дээш мод тарж, иргэд бол 10-аас дээш мод тарж урамшууллын гэрээнд хамрагдана. Нэг настай мод бол 1000 төгрөг, 2 настай нь 1500, 3 настай мод нь 2000 төгрөг 3 жил дараалал олгодог байгаа. Хавар намар 2 удаа тоолоод ургасан модны тоогоор акт тогтоожод урамшууллын олгодог байгаа. 5 дугаар сард одоо багтаагаар урамшууллын гэрээнд хамрагдах иргэд аж ахуй нэгж бол одоо журмыг хангаж байвал материалаа бүрдүүлж өгөөд урамшуулалт хамрагдах бүрэн боломжтой. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор мод тарж ургуулсан иргэн аж ахуй нэгжид урамшуулал олгох журмыг баталсан юм. Аж ахуй нэгж байгууллагууд 50-аас дээш мод тарж, иргэд 10-аас дээш мод тарьснаар урамшуулалт хамрагдах боломжтой юм байна. Төлчөө хөхөд арга хэмжээг Өмнөговь аймгийн хэмжээнд 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Өмнөговь аймгийг 2016-аас 2020 онд хөгжүүлэх засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хүүхэд төгслийн түлхүүр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа лээ. Уг хөтөлбөрийн хэрэгжилтийн явцад хүүхдийг мал маллах арга ухаан, Монгол ёс заншилд сургах зорилгоор төлчөө хөхөд арга хэмжээ 3 дахь удаага аймгийн 15 сумандаа хийж байгаа юм. Төлчөө хөхөд 3 арга хэмжээнд энэ жил 56 хүүхэд хамрагдаж, мал маллах арга ухаанд суралцсангаа малчид иргэдэд туслаж байна. Зохиох хэмжээнд өөрийнхөө хэмжээнд мэддэг болоод шиг мал амлуулахаас эхлээд ямлангуяа ямаа амлуулахад бол ерөнхийдөө энэ хэрсэн хүүхдүүд бол суралцаал явж байгаа. Их дэмжүүштэй гоё ажилладаг гэж бол би хүлээж авах дуртай байдаг энэ хүүхдүүдийг. Бас явуулж байгаа ээж аваад бас талархахгүй арга байхгүй хүүхдүүдээ ингээд бид нарт туслуулаад дэмжүүлээ явуулж байгаа хүүхдүүдэд баярлалтай ээж аваад нь баярлалдаг хүүхдүүдэд баярлалдаг. Тэгээ энэ ажлыг зохион байгуулж байгаа аймаг сумын хамгаалын газрынхандаа бас баярлж явдаг. Бас нэг хүүхд ч гэсэн малын дөртөө нэг хүн ч гэсэн Монгол хүний бас бахархах ажил штэ Монгол хүн малчнаараа бахархаж явах юмд бол би дэмжиж ажилладаг. Манайх бол ерөнхийдөө 400 гаруй мал төлөвлөх юм. Хон 100 гаруй, хон 300 гаруй ямаатай төлөвлөх юм. Тэгээ одоо 50% та орцол явж байна. 300-га төлтөө болцсон. Тэгээ одоо 200-аад мал төлөвлөчгүй тэгээ ерөнхийдөө болохгүй байна. Ийд хүүхдүүд би одоо бүр сүүлдээ тааруулж тохон уцаа тавьдаг болсон. Энэ хүүхдүүд хэзээ ирэх нь үү, яаж амрах нь үү. За тэгээл тэр үед төлдүүлнэ гэж намар бол тэрнийгээ тооцож байж тэгэж ажилтдаг. Бас ер нь 3 сарын 20-д гээд энэ амралт яг зохион байгуулагдаж байгаа болохоор энэ үеэр хүүхдийн тусыг бол хэлж баршгүй. Ер нь бол баршгүй. Хичнээн 5 хоног, 7 хоног байсан ч гэсэн 2 удаа өдөр ирээл бид тэр төл тавиад өгөхөж бол янзын сайхал байдаг шүү дээ. Ер нь бол хүний гарын тос гэдэг чинь сайхалдаг. Тийм учраас энэ хүүхдүүд бол баярлж явдаг. Тэгээд аль болохоор их юм заах хийсэн, аль болохоор их юм хэлээд өгч хийсэн гэж дотроо боддог. Тэгээд олон юм нэг дороо хэлээд бараг заримдаа үглээ болгож байж магадгүй. Ер нь бол тийм юм бол байдаг. Хөдөө их гоё юм бин тэгээд бас ямаасаа сурсан. Тэгээ бас ишиг ялгаас орсон зүсийг нь тэнсэн. Амар эвгүй ихлээр мал харсан чи айгаад тэгээд дараа нь болохоор хотондоо ороод арай гайгүй болол. Тэгэл мал төллөөл. Тэгэл их юм сурсан дөө малны зүс мэдээж дээрээс нь тэгэл мал хариулж ишиглүүлж сурсан да. Хөдөө ахгүй юм байна. Тэгээд утснаасаа олоогаарай л гэж хэлээ. Гэтэ утас их л муу юм байл.
Энд ирсэн нүд арай гайг болчих. Төлчин хүүхэд арга хэмжээнд хамрагдсанаараа сурагчид агаарын сайхан айлын сайн точиж өглөө эрт босож малчтын нөр их хөдөлмөрт суралцдаг. Чөлөөт цаг гаргаж даам далуу шатар шагаа тоглож оюун бодлоо уралтуулна. Өглөө 8 гэжс бол малаа тавиал тэгээд хорооныхоо ноосыг түгээд орой тэгэл малаа ирэхээр шиг онлол. Орой тэгэл орж ичээл тэгэл унтанда. Өдөө яаж мал гэдгийг сурах тэгээд яаж мал төлөвлөлтийн ирд сураарай л гэж хэлсэн. Хөрөө аяах ямар хаах гээл амар их малтай айлгсан тэгэл бүр амар их төлтэй авах гээл утсан чи гайгүй тэгээд ер нь төлмөлөө бооцлаа тэгэл хичлээ. 8 грогол өст. Найз таанд жилх тэр нөөсөө ялаа ер нь цаашаа уламжилж явах хэрэгтэй юм биш үү гэж. Хүнд бол ер нь хүний тус хүүхдийн тус чих байдаг шүү дээ. Хүнд ер нь хүний тус гэдэг чинь ачих хэрэгтэй байдаг байхгүй юу? Ялангуяа хөдөөний малчир чинь одоо игд ажлын одоо мал төлөө үеэр чинь бүл хүч их тутамгал байдаг л да. Тэгээд битээшд бол их ачих тус нэмэр болж байгаа манай хоёр хүүхэд бол бас малын дүүтэй болж байгаа. Одоо хөөхөн зүс мүс мэдэж хөөе цаагуурна наагуурна гээл за зөвлөөл тэгэл ер нь хүүхдүүдийг бас ингэж хөдөө явуулж бас аймаг дээр дэмий ингээ телевизээр гар утас шагаагаа хөвтөж байснаас хөдөө нэгдүгээрт агаарт юу яаж бас Монгол ахуйтайгаа танилцаж мал хуугтайгаа танилцаж хүүхдүүд бол их л хэрэгтэй л мэдлэг л бас олгож яана л да тэгж л бодож байна. Өмнөговь аймгийн хэмжээнд мал эд төлөлж байна. 1150 мянган хээлтэгчээс 255.7 мянган толгой хээлтэгч төлөлж, гарсан төл 100% божиж, мал төлөлөлт аймгийн хэмжээнд 22.2%-тай байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхний маргааш ажил үзэд амжилт хүсье.